Би чамаас нэг зүйл асууя. Шударга байгаарай. Хэн нэгэн чамтай сексдъе гэвэл хэдийг төлөх вэ? 10,000 доллар. Чи чанга хариулах шаардлагагүй. Гэвч шударга л бай. Чиний үнэ хэд вэ? Чи итгэхгүй байж магад. Чиний бүтэн жилийн орлогоос хавьгүй их мөнгө байвал Of a year. 5 жилийн орлого байвал арыг чинь баттайна гэвэл эсвэл ээж чинь амийг аврах хагалгааны мөнгийг төлнө гэвэл бүхнийг харахаас өмнө хэрэв тэд царайлаг байвал, үнэхээр царайлаг байвал, хэрэв тэр чиний учрахыг хүсдэг залуу байвал яах вэ? Хэрэв чи секс хийхийг хүссэн бол Sex. бас хамгийн гол нь энэ бүхнийг хэн ч мэдэхгүй байх бол. Хонгор минь, санаж яв. Бид тэднээр зугаацдаг юм. Харин тэд биднээр хэзээ ч зугаацдаггүй гэдгийг мэдэж ав.